Бар нэг 2 3 зүйл асуугаад ирхиё. За яг хуу засгийн газрын кабинетийн гишүүн болохоор зэрэг засгийн газар дээр асуудлаа ярих шаардлага гардаг. А их хурл дээр ч гэсэн одоо усыг хурлын гишүүд засгийн газар дээр та нар асуудал яргээд ингээ бидэрт бол бас тэр болгон ярих болцоолдгоо нэг ийм нөхцөл бий. За энэ дагуу бид засгийн газар дээр асуудлыг бол нэлээд хүчтэй тавьж байгаа. Засгийн газрын тэргүүн ерөнхий сайд энэ 5-7 компаниудыг тойрсон энэ нүүрсний эдр эргэлзээтэй хулгай лууртай холбоотой ийм асуудлуудыг одоо анх гаргаад тавьсан. Өнөөдөр энэ гайлын холбогдох хүмүүсүүд хэлээд нь шүү дээ. Энэ цагдаагийн байгууллагатай асуудлыг бид нэр тавьсан. Удаадаар дараагийн шалгалтаар илэрсэн зөрчил дутагдлын талаар саналаа альбан тоод бичгээр хөргүүлсэн гэдэг. Эн дээр бол юу харагдаж байгаа нөхөр энэний хараас одоо яагаа хөөцөлдгөн гэдэг нэг юм асуулт гараад байгаа. Эн дээр хариулж өгөөрэй. Дараагийнх нь энэ асуудлыг хуулийн байгууллага шийдсэн байхад тэр хуулийн байгууллагууд нь яагаад ганивал гшүүнэ? Би нэг асуултаа асууч. Яагаад хуулийн байгууллага одоо энэ асуудлыг тавихгүй өнөөдөр одоо засгийн газар их хурл нийгмийн хэмжээний асуудал болгож тавьж ээж одоо сая одоо анхаарлын нийгмийн анхаарлын төвд оруулж байж энэ асуудлууд одоо ингээд шалгагддаг, яригддаг ийм одоо байдалтай байна. Энээр одоо хариулт өгөөч гэж. За энэ таван толгой тойрсон Мөдлэн хулгай лоовер бол ерөөсөө тэр оптик гэрэтэй холбоотой. За нөгөөх нь бол энэ нүүрс борлуулахтай холбоотой гэрэний асуудал. Тэгээд тэр тээвэртэй холбоотой юм байна. За дараагийнх нь бол энэ бүрдгэлгүйгээр одоо нүүрс гаргацсан гэдэг ийм асуудал. За дараагийнх нь бол энэ худалдаа авалттай холбоотой. Худалдаа авалт бол одоо нийтдээ 5-7 компани ажиллаж эхэлсэн цагаас хойш 12.5 их найд төгрөгийн борлуулалттай орлого олоод тэрнээсээ 7.5 их найд төгрөгийн худалдаа авалт хийсэн байна гэж ийм мэдээлэл яваад байна. Тэгэхээр энийг одоо Эрдэнэс 5-7 бүрэн эрхт төлөөлөгч энэ дээр нэг хариулт өгөөч. Үүнхээр бол засгийн газар одоо онцгой дэглэм тогтоогоо шуурха арга хэмжээ авчиж өнөөдөр 2.4 тэрбум доллар руу одоо хүртлэе уруудаж байсан энэ валютын нөөц бол 3.4 тэрбум болж өссөн юм дүнтэй. Нүүрс экспортны хэмжээ ямар хэмжээ нэмэгдсэн бэлээ. Ингээ энэ үр дүнтэй ажиллаж байгаа юм л байна. Хүний одоо олз тавих төрийн өмчийн компаниуд нийтийн эрх ашгийг төлөөлж байгаа энэ төрийн өмчийн компаниуд энэ баялгийг менежментиг хийж байгаа энэ компани удирдлагад бол үнэхээр одоо шалгарсан ихтгэл даах ийм хүмүүстэй бол тэх бол тухайн асуудал гараад байна л да. За дараагийнх нь юм бол би давхар тулахгүйгээр асуух гээд байгаа юм бол энэ иргэдийн тавьж байгаа сая жагсаалт цуглааны үеэр тавьсан шаардлага ерөнхий сонсголын үеэр энэ жагсагчдын төлөөлөл оролцоод дэвшүүлсэн санал энэ асуудлууд одоо хаана явж байна? Ямар одоо бодтой үр дүн хариултыг одоо өнөөдрийн энэ хэлцэж байгаа асуудалд одоо туссан бэ? Энэ жагсаж байгаа улсуудын эрх ашгийг хамгаалахтай холбоотой энэ хүмүүстэй байнгын эргэх холбоотой ажиллаж байгаа тийм одоо бүтэц байна уу? Энд Улаанбаатар хотоос хөсвөлэд цагдаагийн байгууллага, хуулийн байгууллага цаашлах юм бол манай их хурл засгийн газрын төвшөнд ямар одоо бүтэц ажиллаж байна. Энэ чинь за ямар бүтэц ажиллаж байна? За Сэдэн домын цэрэн бүтэц гүшүүн. За сая Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. Сая энэ эдийн засгийн байнгын хороноос гарсан санал дүгнэлтэн дээр нийт одоо энэ оролцсон иргэдийн гаргасан саналуудыг одоо таймлж авч үзээд 6 ийм үндсэн чиглэлээр саналуудын одоо бид нар одоо ингэж 6 үндсэн чиглэлээр одоо саналуудын ангилж битсэн. За нэгт бол одоо нүүрсний хулгайг ил болох олон нийтийн мэдэх эрхийг хангах чиглэлээр, хоёрдугаар нь эрхцүү орчны боловсруулалт болох чиглэлээр, хяналт тавих, гуравт нь хяналт тавих хариуцлагын тогтолцоог сайжруулах олон нийтийн хяналтыг зохистой хэлбэрээр хэрэгжүүлэх чиглэлээр,
дөрөвдөн төрийн өмчөд аж ахуйн нэгж үйл ажиллагаа өрөөшгийг сайжруулах чиглэлээр, за тавд нь ерөнхий хяналтын сонсгол зохион байгуулах хэлбэрийг сайжруулах чиглэлээр, за зургаад нь бол төрийн байгууллагын тогтолцоог өөрчлөх чиглэлээр гэж ийм ерөнхийдөө 6 чиглэлээр энэ иргэд маань одоо өөрсдийн санал бодлыг илэрхийлжээ. За тэгээд энтэй холбоотой одоо энэ дүгнэлт гаргаад тэгээд одоо тодорхой ийм 8 одоо зүйл өхий энэ шийдвэрлэх арга замуудыг нь тодорхойлох нь зүйтэй юм байна гэдэг. Энэ 8 одоо арга замыг бол бид нар энэ дээр тус тусдаа дөрөв тань дүгнэлтэн дээр унш танилцуулсан. За тэгээ энэний чиглэл дээр бол одоо энэ иргэдийнхэн тавьсан одоо энэ санал энэ асуудлуудыг бид нар шийдэх чиглэлд бол одоо сайн хэлсэн 8 одоо зүйл заалтыг тусгаад энтэйгээ холбогдуулаад энэ тайлан энэ сонсголынхон тайлантай холбогдуулаад их хурлын тогтоол гаргахын зүйтэй юм байна гэд их хурлын тогтоолын төсөл одоо бичигдсэн байгаа. Тэгээ энэ бол одоо дараагийн 7 өнөөс их хурлаар орж хэлцэгдэх байх. Тэгээ энэ дээр бол одоо энэ ерөнхий хяналтын сонсголын тайлан хэлцэнтэй холбогдуулан гарах авах арга хэмжээний тухай гэд нэгдүгээр бол одоо энэ удирдлага хяналт хариуцлагын тогтолцоог бүрдүүлэх олон нийтийн хяналтын талаар дотоод 6 зүйлтэй, 2 төрийн өмчит аж ахуйн нэгж үйл ажиллагаа үржихээ сайжруулах чиглэлээр дотоод 3 зүйлтэй, 3 ард түмний мэдлэг хэрхийг хангах чиглэлээр гээд дотоод 2 зүйл нийт 5 одоо заалттай ийм чиглэлүүдээр одоо засгийн газартаа чиглэл өгч чиглэл өгөх ийм агуулгатай тогтоолын төсөл явж байгаа. Хуулийн байгууллагаас 2 дахь 3 дахь 1 дахь 2 дахь асуултанд хариулах хуулийн байгууллагаас 24 Максим Чимбат ерхий прокурорын орлогч. Улсын ерхий прокурорын орлогч Чимбат. Бат Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ нүүрсний олборлолт, экспорт, тээвэрлэлт, худалдаа авах үйл ажиллагаатай холбоотой хэрэг ер нь хэдэн үеэс яаж гарсан юм бэ гэдэг. Бид бас энэ ерөнхий сонсголын юмдэр бас тодорхой мэдээлэл өгсөө. Ер нь бол 2011 оноос хойш ийм гомдол одоо гарч ирсэн. Тухайлбал би оноор нь хэлж өгвөл 2011 онд саяны нүүрсний одоо худалдаа авах, тээвэрлэх, экспорттой холбоотой нэг л гомдол гарсан. 2012 онд 2 гомдол, 2013 онд 1 гомдол, 2015 онд 1 гомдол гээд ингээ 17 18 онд 6 гомдол, 19 20 21 гээд 22 онд 15 гомдол гээд нийтдээ 40 гаруй гомдлыг цагдаагийн байгууллага хүлээ цагдаа авилгатай тэмцэх газар хүлээ авч тухайн үедээ зогсох зурмынхан дагуу шийдвэрлсэн. Ингээд л гайл одоо холбогдох байгууллагуудаас гаргаж өгсөн одоо нотлох баримт мэдээллийн хүрээнд асуудлыг бол ингээ шийдвэрлээд ингээд явж байсаа ингээд одоо өнөөдрийн байдлаар бол 44 хэрэг шалгагдж байгаа. Энэ жагсаалт цуглаан 12 сарын 5-6-ны үед итгэвч эхэлсэн. За энэс бол өмнө ер нь бол энэ нүүрсний олборлолт, экспорт, тээвэрлэлт, худалдаа авахтай ажиллагаатай холбоотой энэ хэрэгүүдийн шийдвэрлэлт явцыг бол эрчимжүүлэх зорилгоор энэ жагсаалт цуглаанаас өмнө эрчимжүүлэх зорилгоор улсын ерхий прокурорын газраас хамтарсан ажлын хэсэг байгуулах тогтоол шийдвэр гарчин. За энэ ажиллагааг бол авилгатай тэмцэх газар цагдаагийн байгууллага тагнуулын байгууллагын одоо ажлын одоо хэсгүүдийг байгуулж ингэж ажилласан. За өнөөдрийн байдлаар бол нийтдээ 44 хэрэг шалгагдж байна. Энэ дотор хэрэг үртэлтийн 27, мөрдөн байцаалтын 17 хэрэг шалгагдж байна. Мөрдөн байцаалтын 17 хэрэгт 87 хүнийг одоо эргүү хэрэг үүсгэж ялгчаар татсан. За эндээс 4 23 хүн толгогдох 4 эргийг ялгтан үйлдвэрлэлд шүүх шилжүүлсэн ийм мэдээлэлтэй байна. За гемтэргийн улмаас эргүү хэргийн явцд бол гемтэргийн улмаас учирсан хохирол түүний хор уршигын асуудлыг бол одоо шалгаж тогтоодгоо. Түрүүн идэр бат гүшүүн бас ярьж байна. Гагцхой тэр алдагдсан боломж гэдэг энэ асуудал бол санхүү эдийн засгийн одоо ойлголт энэ тийм одоо мэрэгжлийн шинжилгээний байгууллагаар тогтоогдох энэ асуудал байгаамаа. Эрүүгийн хэргийн улмаас бол бид хохирол хор уршигын асуудлыг бол тодорхой болгож мөрдөн шалгах ажиллагааны явц үр дүнгээр бол энэ нь бол тодорхой болох асуудал байгаамаа.
Атман амгийн Батард нэг шөнийн минут тодруулаа. Тэгэхээр монголчууд ярьдаг шүү дээ, мөнгө бол мөртөө гэж. Тэгэхээр энэ очруулсан хохирлыг барагдуулах, нөхөн төлөвлөх. Энэ одоо энэ нүүрсний хулгай хүрээнд жишээлбэл Казахстанд одоо хороол барьдсан байна гэж асуудал эргэж байгаа тийм ээ. Тэгээ энэ асуудлууд дээр одоо бүр эцсийн мухарлаж ингэж ажиллах шаардлага байна. Бид энэ хавар засгийн газраас мөн хөгжлийн банктай холбоотой хулгай лаврыг асуудлыг гаргад тавьсан. Ингээд одоо иргэний нийгмийн байгууллага, иргэд, сэтгүүлчид, тэгээ их хурлын гишүүд бид нар энэ дээр одоо шаардж ийж ажлын хэсэг байгуулад Батбур гишүүнээр ахлуулад бид 10-56 хоног ажиллаад дараа нь одоо хяналт шалгалтын төр хороо байгуулад ингээд ажиллаж байгаа. Тодорхой үр дүн гарсан нэг эхнээд гараа одоо төврийн чанаргүй зээлийг эргүүл төлүүлээд ингээд явж байгаа. Тэгэхээр зэрэг энэ хохирлыг л барагдуулах хамгийн За 84 Максим Чин бат ерхий прокурор болгоч. За гэмтрэг боловс очсон хохирлыг барагдуулах асуудал бол мөрдөн шилх ажиллагааны бас зайлшгүй үр дүнд хүрэх нэг асуудал байгаамаа. Энэ дээр бол прокуророос одоо зохиотой зөвшөөрлийг бол мөрдөх байгууллагуудад саналийн дагуу өгч ажиллаж байгаа. Ер нь аль болох гэмтрэг боловс очсон хохирлыг арилгах, за шүүхэн шийдвэр гаргах одоо шийдвэр бэлгэдэх байх энэ зорилгыг хангах хүрээнд бол за эрүүгийн гэмтрэгт одоо ялгшаар татгдсан хүн хуулийн этгээдийн өмч хөрөнгийг одоо битүүмжлэх, хязгаарлалт тогтоох энэ арга хэмжээг бол тухайн үр нь авч явуулж байгаа. Өнөөдрийн байдлаар ч гэсэн одоо бидний энэ тоо үзүүлэлт бол нэлээд өндөр дүнтэй ингэж явагдаж байгаа. За хэрэг нэг үр дээр бол одоо хохирлын асуудлууд өөр өөрөөр яригдах байхаа. Энэ дээр одоо та бүхэн таны одоо саналыг бас анхаарч ажилланаа. За төмөр тоо гинх төвчин гүшүү. За баярлалаа.